боловсруулалтын чанарын асуудлаар гэсэн хэрнээ чанарын тухай ерөөсөө минь далгаа өн хитэн тоо баримт байна. Тэгэхээр ер нь сайд болгоны ажлын онцлог байдаг. Одоо зорилт нь яг ямар байх хэмжигдэхүүц дэлхийд өнөөдөр Монгол улс боловсруулалтын түвшингээр 7-р байрт орж байгаа л намайг одоо сайд байх үе засгийн манай засгийн газар руу 7-р байрт орноч гэдэг юм уу? Иймэрхүү одоо хэмжигдэхүүц зорилт тавьсан уу? Таны хувьд яг ямар асуудлыг боловсруулалтын салбарын номер 1 тулгымцсан асуудал гэж үзэж байна? Бид нар энийг бас сайн мэдчих юм бол дараа дараагийн шийдвэртээ бас тусах хэрэгтэй. Хоёрдугаар таны одоо өөрийн сайд байх үеийн яг санаачлаад хийх гэж байгаа хамгийн гол ажил юу юм? Боловсруулалтын салбар. Жишээлбэл ган төмөр сайдын үед бол нөгөө цөм хөтөлбөр, авиас хөтөлбөр гэдгийг бол ерөөс улс орн даяар маш одоо сайн талаацтай хийжсэн. Тэгэхээр ийм одоо зүйл байна уу? Хоёр дахь асуудал нь Монгол хэлний дүрмч одоо юу болоод байна? Бид нар чинь 15 онд өлөө Монгол хэлний хууль баталсан. Одоо энийг олон замбрааг өөрчлөөд ийм чинь болиулсан. Гэхдээ телевизээр гарч байгаа нь ингээ зарим тэр сошиалор явж байгаа нь фотошоп юм уу? Бүр арайч бүр илэг авсан, доромжилсан тийм юм яваад байна. Тэгэхээр тэр нь одоо фотошоп гэж магадгүй л дээ. Тэгэхээр энэ талаар одоо юу болоод байна? Ингээж учир утгагүй өөрчлөгдөх шаардлага байдаг юм уу? Бид нар ч одоо хүүхдүүдэд Монгол хэлний зааж өгч чадахгүй юм жин төрөх гэж байна. Гурав дахь асуудал бол энэ оюутны хөгжлийн зээлийг сая туван гишүүн нэлээ асуулаа. Тэгэхээр бид нарт нөгөө цаг бага байгаа учраас та энийг яг оюутны хөгжлийн зээлтэй холбоотой энэ 19 оноос хойш асуудлыг бичгээр ирүүлэхгүй юу? Өнөөдөр оюутнууд маш хүнд байдалд орчоод байгаа юм л да. Сургууль нь нөгөө зээл өгнө гэдээ улс тогтоол гаргачихсангууд оюутнуудын сургууль нь хөгөөд өгдөг. Оюутнууд нь зээл авна гэсэн болохоор ингээд байгаад байгаа. Энэ дээр их тийм ноцтой асуудлууд үүсээд байгаа. Тэгэхээр ерөнхийдөө ерөөсөө хариу өгөхгүй байна гэдэг өнөөдөр цахим уулзалт дэсэн. Энэ дээр та нэг албан бичиг биднэрт ирүүлж өгөөрэй гэж хүсэж байна. За дөрөвдүгээр асуудал бол энэ хувийн хөвшлийн сургууль цэцэрлэг маш хүнд байдалд орчлоо. Ер нь эдгээр баг нилээдгүн хаалгаа барих болчлоо шүү дээ. Тэгэхээр эн чин муудсанч Монгол улсын аж ахуй нэгж. Энэ өөрсдийнхөө хөдөлмөр, энэ хөрөнгө оруулалтыг хэдэн жил одоо зориулсан ийм байгууллага байгаа. Тэгэхээр эдгээр байгууллага маань хүнд байдалд ороод за улсынх бол гайгүй тийм үү. Тэгэхээр энэ хүмүүс маань түрээсээ төлж чадхаа ойлоо, цалингаа өгч чадхаа ойлоо, маш олон хаалгаа өрх болчлаа. Тэгэхээр энэ дээр ямар бодлого барьж байна вэ? Мэдээж эцэг эхийн талаас бол бид нар яваагүй юм чинь цахимаар орсон юм чинь төлбөрөөс хөнгөлүүлмээр байна. Уя хатан баймаар өн гэсэн ийм зүйл эцэг эхийн талаас тавьдаг. Нөгөө талаас бол нэг аж ахуй нэгжээ аврах талаар одоо бодлого байна уу? Дээрэсний сурахчгийн талаар асуумаар байна. Ингээл одоо бидний үед бол нэг тийм нэг сурахчгийг хэдэн жил хэрэгэлдэг л байсан. Одоо зүгээр жил болгон сольж идэг, жил болгон одоо мөнгө тендер нь явдаг юм уу? Ингээд сурахчгаар тоглоод байж болохгүй. Тэгэхээр энэ хэр одоо удаан хэрэгэлдэг юм бол энэ агуулгын шинчлэгдээд ингээд солиод идэг юм уу? Арай л дэндүү их ойрхон ойрхон хөвлөөд нэг мөнгө л хийгээд ах шиг санагддгийг энэ дээр та нэг тайлбар өгөхгүй юу гэж одоо хүсэж байна. За тэгээ нэгэнтээ одоо цаг байгаа бас үлдсэн учраас би энэ төрөн пүрэвдэрж гişүний хэлсэн тэр хэмнсэн мөнгийг зүгээр нэг улсын төсөв рүү татаад нэг зардалт суулгачих биш тухайн сургуулийнх нь тэр багш нар ажилчдынх нь нийгмийн асуудалд ингээд зарцуулнаа гэд нэг удаа бас бид нар тэр хүмүүсийг хараад үзчихвэл энэ манай одоо хамгийн хүнд хэсэг болвол нийгмийн асуудал нь шийдэгдэхгүй салбар бол манай энэ ялангуяа энэ ЕБС сөөбийн багш нар байдаг штэ. Тэгээ насаараа хамгийн хүнд ажил хийчихэл тэгэл байр байхгүй. Насаараа ийм одоо хүнд ажил хийчихэл тэгээд ер нь бол эрүүл мэндийн хувьд ч гэсэн одоо хэцүү байдаг. Тэгэхээр энэ пүрэвдэрж гişүний саналыг бол дэмжиж байна. Энэ дээр одоо бас та нар айлх болохтлаас нь бид нарт хариу өгөхгүй юу. Тэгээд тэр оюутны хөгжлийн зээл дээр л одоо нэлээд бас яах бол оюутнууд дээр маш хүнд байдал үүссэн байгаа. Тэгээд туван гişүн төрөө хилцсэн учраас би нэг гэж давтаж хэлэх бас болио гэж бодчих. За Садбаатар сайд. За Сэдвсүр, Лавгийн Сэдвсүр сайд. Цэгмар. За Адантай гişний асуултанд хариулъя. За боловсролын салбарт ер нь засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрөө батлуулж явах үдрэж гэсэн хэлжсэн. Энэ салбарт бол гол хийх гэж зорж байгаа зүйл маань бол чанарын асуудлаа гэд. Боловсролын одоо бүх шатны сургалтын чанарыг одоо сайжруулах, ингэснээрээ одоо бүх хүн одоо тэгш боломжтой суралцах нөхцөлийг нь бүрдүүлэх асуудал байгаа. За энэ чанарын цаана бол мэдээж сургалтын хөтөлбөрийн тогтвортой байдлыг бол хангана гэд.
сүмжлэл байдаг сайд болгон солигдоол хөтөлбөр солигдоод ийн за сайд болгон хөтөлбөр болгондоо гой нэр өгөөд солигдоод ийн гэж сүмжлэл байдаг. Тэгээд бид нар 2014 оноос хойш сургалтын хөтөлбөрөө бол шинжлэх байгаа. 2014 онд бага ангийнхыг 2015 онд дунд анги 2016 онд арх ангийн сургалтын хөтөлбөрөө бол бүлдний шинжилсэн. За үүнээс хойш 2019 онд тодорхой хэмжээний сайжруулалтыг хийсэн. Эннээс хойш хөтөлбөр манай тогтвортой мөрдөж байгаа. Тэгээ энэ нь бол таны нөгөө бас асуусан сорхочтой холбоотой. Сургалтын хөтөлбөр хэдий чинээ хөдөлгөөнтэйг нь төдий чинээ сорхоч хөдөлгөөнд ороод идэг. Тийм учраас сорхочгийг одоо яг зөв хүлтэмжтэй байх үүднээс бид нэр сургалтын одоо тогтвортой хөтөлбөрийн тогтвортой байдлыг бол ханганаа. Засгийн газар солигдох тоолондоо, сайд солигдох тоолондоо цэцэрлэг ерөнхий боловсролын сургуулийн сургалтын хөтөлбөр одоо өөрчлөгдөж байгаа байдлыг бол гарахгүй гэж шалтгаалцаж байгаа. За мэдээж яг одоо боловсролын багц хууль ингээд улсын хурлаар орохоор энэ дээр бол тодорхой дэлгэрэнгүй мэдээллүүдийг бол өгнө. За Монгол хэлний хувьд бол бид нэр өнөөдрийг болтол Амдан Сарангуйн Монгол өчгийн дөрмөл мөрдөө явж байгаа. За энэ хэвлэл мэдээлэлээр гараад байгаа зүйлүүд юу юм бэ гэхээр төрийн хэлний зөвлөлөөс одоо боловсруулж батлсан энэ журмсан тал гэж байгаа Монгол хэлний юуны Монгол хэлний зөв бичих зүрмийн журмсан тал гэдээ 2018 онд батлсан юм тал байгаа. Энэ бол төрийн албаны төрийн хэл бодлогын үндэсний зөвлөлөөс ингээд гаргасан Монгол хэлний маш олон эрдэмтдийн одоо гаргаж тойрогсон юм тал байгаа. Тэгэхээр Монгол хэлний дүрэм маань бол өөрчлөгдөөгүй, шинжлэхдээгүй. Дүрэм маань яг Амьдан Сарангуйн одоо дүрмээрээ бол яваад байгаа. Энийг яаж баталгаажуулсан юм бэ гэхээр 2018 онд Цэд Амьдан Сүрэн Бэ Осор нарын Монгол Үсгийн дүрмийн тал гэдэг 1983 оны энэ талыг л одоо улсын хэмжээнд Монгол Үсгийн дүрэм гэж нийтэд дагаж мөрдсөгэй гэсэн юм шийдвэр гарсан байгаа. Энийгээ бид нар ингээд хэрэгжүүлээд явж байгаа. За оюутны хөгжлийн зээлтэй холбоотой дэлгэрэнгүй мэдээллийг танд болон улсын хурлын гишүүдэд бас албан бичгээр хүргүүлье. Төрөн хийснээрээ одоо төлбөрийн одоо асуудалтай байгаа оюутнуудын хүндрэлтэй байдлыг шийдэх асуудлыг бол бид нар энэ 2021 оныхаа төсөвтөө багтаагаад зохицуулалт хийхээр ингээд судлаад явж байна. За сурхчиг бол түрүү хилчлээ яг сургалтын хөтөлбөртэйгээ уялдуулаад өөрчлөгдөө явдаг учраас энэ дээр бол гомд санал гараад байдаг. Тэгэхээр сүүлийн одоо 2 жил 3 жил бол цоо шин сурхчиг бол гараагүй. 19 онд сургалтын тодорхой хэмжээний өөрчлөлт орсон учраас сурхчигтэр бас баг хэмжээний өөрчлөлт орсон. Шин сурхчиг хийгдэт байгаа юм шиг ойлголтыг бас төрүүлээд байсан байх магадтай байгаа. Өнөөдөр бол ерөнхий боловсролын сургалт 137 нийт төрлийн сурхчиг хэрэгжилж байна. За энэ сурхчигуд маань бол шинэ сургалтын хөтөлбөр батлагдах хүртэлх хугацаанд бол дотоортой мөрдөн. Ер нь бол олон улсын одоо болон онлайн одоо жишиг хандлагыг үзэхэд сургалтын хөтөлбөр бол нэг 10 жилийн циклтэйгээр дотоортой мөрдөгдөх ёстой байдаг юм байна лээ. Тэгэхээр энийг бол бид нар бас нэлээд сайн судалж байгаа. Энийг бол зөвхөн хуулиндаа бол хуульчлахаар ингээд төлөвлөд ажиллаж байгаа. Хувийн хөвчлийн сургууль цэцэрлэгийг яаж хамруулж байгаа вэ гэсэндээ яаж авах гэж байна гэсэн асуултуудаа бүрэн тэмдэглэж байгаа.